өнөөдрийн амгланг альтхая. Улсын хурлын дарга эрх мөгшүүдээ. Монгол улсын сонгуулийн ерөнхий хуульд заасан бүрэн эрхийнхээ хүрээнд Монгол улсын их хурлын сонгуулийн 18-28 дугаар тойргийн нөхөн сонгуулийг Монгол улсын үндсэн хууль сонгуулийн төв байгуулгын тухай хууль, Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хууль, сонгуулийн автоматчилсан системийн тухай хууль болон холбогдох бусад хууль тогтоомжийн хүрээнд зохион байгуулж явууллаа. Монгол улсын их хурлын 18-28 дугаар тойргийн нөхөн сонгуулийг зохион байгуулахад аймаг нийслэл сум дүүргийн 21 сонгуулийн хороо 148 хэсгийн хороонд нийт 1307 төрийн захиргааны болон төрийн үйлчлэгээний албан хаагч мэдээллийн технологийн 183 даамал ажилласнаас гадна цар тахлын нөхцөл байдалтай холбоотойгоор халдвар хамгааллын дэглэм батлагдсан журмыг мөрдүүлэх чиглэлээр онцгой байдлын болон эрүүл мэндийн байгууллагын 559 албан хаагч сонгогчдын нэрийн жагсаалт үйлдвэрч давхардлыг арилгах, нягтлан шалгах үйл ажиллагаатай холбоотойгоор 253 иргэний бүртгэлийн итгэмжлэгдсэн ажилтан санал авах байрны аюулгүй байдлыг хангах гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх нийтийн хэв журмыг хамгаалах олон нийтийн аюулгүй байдлыг хангах чиглэлээр 720 албан хаагч нийт 3022 төрийн албан хаагч ажиллаа. COVID-19 цар тахлын халдварын улмаас тусгаарлагдсан болон эмчлүүлж байгаа сонгогчдын сонгох эрхийг хэрэгжүүлэх боломж нөхцөлийг бүрдүүлэн халдвар хамгааллын дэглэм баримтлан зөөврийн битүүмжсэн саналын хайрцагаар санал авах ажиллагааг зохион байгууллаа. Монгол улсын их хурлын сонгуулийн 18-28 дугаар тойргийн нөхөн сонгуулийг хуулийн дагуу ил тод шударга зохион байгуулахад хүчин зүтгэл гарган ажилласан бүх шатны сонгуулийн хороодын гишүүд, мэдээллийн технологийн баг, даамал, иргэний бүртгэлийн байгууллагын итгэмжлэгсэн ажилтнууд, онцгой байдлын болон эрүүл мэндийн байгууллагын ажилтан албан хаагч, цагдаагийн байгууллагын албан хаагч зэрэг нөхөн сонгуулийг зохион байгуулахад оролцсон нийт албан хаагчдад сонгуулийн ерөнхий хорооны нэрийн өмнөөс гүн талархал илэрхийлье. Нөхөн сонгуулийн үйл ажиллагааг нээлттэй ил тод зохион байгуулах нөхцөлийг бүрдүүлж, сонгуульд оролцож буй нам эвсэл, нэр дэвшигч, тэдгээрийн ажиглагч, иргэд сонгогчдод хяналт тавих ажиглалт хийх боломжоор бүрэн хангаж ажиллаа. Тухайлбал санал авах, тоолох, дүн гаргах, хяналтын тоолох их үйл явц хууль тогтоомжийн дагуу явагдаж байгаа эсэхэд сонгуульд оролцсон нам эвсэл, нэр дэвшигчдийн томилсон 1271 ажиглагч хяналт тавьж ажиллаа. Монгол улсын их хурлын сонгуулийн 18-28 дугаар тойргийн нийт 148 хэсгийн хороонд хяналтын камер ажиллуулж, нэгдсэн сүлжээний холбосон техникийн шийдлийг хэрэгжүүлж, сонгуульд оролцож буй нам эвсэл, тэдгээрийн ажиглагч, эвл мэдээллийн байгууллага, иргэд сонгогчдын зүгээс санал авах, тоолох үйл ажиллагаанд хяналт тавих боломжийг өрдүүлсэн болно. Санал хураалтын иргэдийн дүн мэдээг үндэсний статистикийн мэдээллийн сангийн насны ангилд нийцүүлэн иргэд бүртгэлийн нэгдсэн системийг хөгжүүлж, олон нийтэд нээлттэй ил тод мэдээлэх ажлыг амжилттай зохион байгууллаа. Сонгуулийн ерөнхий хороо болон бүх шатны сонгуулийн байгууллагаас санал авах байрын хаяг байршил, мэдээлэл, санал авах өдөр цагийн мэдээллийн хэрэгслэр цахим хуудас болон олон нийтийн сүлжээ, сонин хэвлэлээр сонгогчдод мэдээлж, сонгогчдыг сонгуульдаа идэвхтэй оролцохыг уриалсан агуулга бүхий гар утасны захидал, зураг туудас, хэвлэмэн батареалыг бэлтгэхин түгээх зэрэгээр сонгогчдын сонгуульд идэвхтэй оролцуулах талаар шаарлалтаа олон талт арга хэмжээг авч ажиллаа. Монгол улсын их хурлын сонгуулийн 18-28 дугаар тойрогт 2021 оны 10 дугаар сарын 10-ны өдөр явагдсан нөхөн сонгуулийн эрс 18 дугаар тойрогт 37.4%, 28 дугаар тойрогт 39.61% буюу тойрогт хамрагдах сонгогчдын нэрийн жагсаалтад бичигдсэн нийт сонгогчдын 50% буюу түүнээс дээш хувь нь санал хураалтад оролцоогүй тул сонгуулийн ерөнхий хорооны 2021 оны 10 дугаар сарын 11-ний өдрийн 105 дугаар тогтоолоор Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 78 дугаар зүйлийн 78.2, 78.6-д тус тусаасны дагуу эрдс 50 буюу түүнээс дээш хувьд хүрээгүй 18-28 дугаар тойргийн 100 нийт 131 хэсэгт 2021
21 оны 10 дугаар сарын 16-ны өдөр нэмэлт санал хураалт явуулдаа. Энэ удаагийн нөхөн сонгуулиудаар сонгогчдын ирс оролцоо урд өмнөх сонгуулиудаа харьцуулахад буурсан дүнтэй байлаа. Сонгогчдын идэвх оролцоог сайжруулах сонгуулийн болон сонгох сонгогдох эрхээ хэрэгжүүлэх ач холбогдлыг сонгогчдод тайлбарлан таниулах сонгууль зохион байгуулах үйл ажиллагааны талаар суур мэдээллийг хүртээмжтэй хэлбэрээр хүргэх зэрэг сонгогчдын боловсрол зориулсан үйл ажиллагааг сонгуулийн болон сонгуулийн бус жилд өргөн цар хүрээтэйгээр тогтмол явуулахад сонгуулийн ерөнхий хороо онцгой анхаарал хандуулж ажиллах шаардлагатай гэж үзэж байна. Мөн 10 дугаар сард явагддаг сонгууль нь улсын хэмжээнд өвжилтийн бэлтгэл хангах өргөн цар хүрээтэй ажилтаа зэрэгцэн явагддаг онцлогтой бөгөөд дэлхийн нийтэд аюул учруулж байгаа цар тахлын хүндхэн нөхцөл байдал нь сонгогчдын ирс оролцоог оролцоонд нөлөөлөх хүчин зүйлийн нэг болсныг үгүйсгэх аргагүй юм а. Нөгөө талаар сонгуулийн байгууллагаас Монгол улсын үндсэн хууль холбогдох бусад хууль тогтоомжийн дагуу явуулж буй үйл ажиллагааны талаар үндслэлгүй, баримтгүй, илтгэд гуйвуулсан худал мэдээллийг олон нийтэд тарааж иргэдийг сонгох сонгох эрхэд бүдүүлгээр халдсан хууль бус үйлдэл гарч байгаад эрх бүхий холбогдох төрийн байгууллагууд анхаарч ажиллах шаардлагатай байна. Сонгогчдын ирс оролцоо бол сонгогчдод сонгуульд оролцож буй улс төрийн нам эвсэлд өгөх үнэлвчтэй шууд холбоотой бөгөөд улс төрийн нам нь ардчилсан нийгмийн чухал институт болохын хувьд иргэнийхээ сонгох сонгох эрхэд хэрхэн хүндэтгэлтэй хандаж байгаа эсэх цаашид улс төрийн намын төлөвшлийн асуудалтай ч мөн холбогдолтой гэдгийг дурдахгүй байхын аргагүй. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол улсын их хурлын сонгуулийн 18 дугаар тойрогт явагдсан нөхөн сонгуулийн нэрийн жагсаалтад бичигдсэн 50,752 сонгогчдоос 46,165% нь буюу 23,677 сонгогч 28 дугаар тойрогт явагдсан нөхөн сонгуульд нэрийн жагсаалтад бичигдсэн 114,010 сонгогчоос 48,089% нь буюу 55,739 сонгогч санал өглөө. Монгол Улсын Их Хурлын сонгуулийн 18 дугаар тойргийн нийт 89 хэсгийн 69.9% буюу 56 хэсгийн хооронд ирс 50 буюу түүнээс дээш хувь. 28 дугаар тойргийн нийт 59 хэсгийн 54.2 буюу 32 хэсгийн хооронд 50 буюу түүнээс дээш хувьд хүрсэн бөгөөд 148 хэсгийн 59.4% буюу 88 хэсгийн ирц 50 буюу түүнээс дээш хувьд хүрсэн байна. Монгол Улсын Их Хурлын сонгуулийн 18-28 дугаар тойргийн нөхөн сонгуулийн сандлын хуудсыг нийт 148 хэсэг 100% гар аргаар хяналтын тоолго хийсэн бөгөөд санал тоолох төхөөрөмжийн дүн хяналтын тоолгын дүнтэй бүрэн тохирсон байна. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, сонгуулийн ерөнхий хороо Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 74-р зүйлийн 74-4, 78-р зүйлийн 78-4, 78-5 хэсэгт тус тус заасны дагуу нөхөн сонгуулийн дүнг үндэслэн 2021 оны 10-р сарын 18-ны өдрийн хуралдаанаараа Монгол Улсын их хурлын сонгуулийн 18-р тойргийн нөхөн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшиж тойрогт нэр дэвшигчтэй хамгийн олон буюу 17,264 санал авсан Цагаан хөвгийн Идэр Батыг Монгол Улсын Их Хурлын гишүүнээр сонгогдсон тооцох тухай 107-р тогтоолыг Монгол Улсын Их Хурлын 28-р тойргийн нөхөн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшиж тойрогт нэр дэвшигчтэй хамгийн олон буюу 28,537 санал авсан Инх Баярын Батшуурыг Монгол Улсын Их Хурлын гишүүнээр сонгогдсон тооцох тухай 108-р тогтоолыг тус тус гаргаж, Монгол Улсын Их Хурлын гишүүний үнэмлэх болгож нийтэд мэдээллээ. Монгол Улсын Их Хурлын 18-28-р тойргийн нөхөн сонгуул нь Монгол Улсын үндсэн хууль, Монгол Улсын Их Хурлын сонгуулийн тухай хууль болон бусад хууль тогтоомжид бүрэн нийцэж хуулийн дагуу хүчин төгөлдөр боллоо. Монгол Улсын Их Хурлын гишүүнээр сонгогдсон тооцогдож, Монгол Улсын Их Хурлын гишүүнийхээ үнэлгээг гардан авсан Идэр Батшугар нарыг Монгол Улсын үндсэн хуулийн 23-р зүйл заасны дагуу тангараг өргүүлж бүрэн эрхийг нь хэрэгжүүлэх нь зүйтэй гэж сонгуулийн ерөнхий хороо үзэж байна. Иймд
Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 74-р зүйлийн 74-ийн 4-р заасны дагуу Монгол улсын их хурлын сонгуулийн 18-28 дугаар тойргийн нөхөн сонгуулийн дүн Монгол улсын их хурлын гишүүнээр сонгогдсон тооцсон тухай сонгуулийн ерөнхий хорооны шийдвэрийг Монгол улсын их хурлд өргөн мэдүүлж байна. Төрийн нуруу төвшин төмөн олон амгалан байж сайн үйлс бүхэн дэлгэрэх болтугай анхаарал тавьсанд баярлалаа. За дэлгэрэнгүй нарад баярлалаа. Ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя.